2019 оны 12 дугаар сарын 12-ноос 2020 оны 4 дугаар сарын 27-ны хугацаанд зарлаж 4 дугаар сарын 27-ны даваа гарагт Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн шууд нэвтрүүлгээр хонжирын институтэд тодруулсан байна. Тэгвэл өнөөдөр Дашваанжил хувьцаат компани нь Аз Хямрын гисэн азтангууд болох 500 мянга, 100 мянга автхийн түвшний эрхийн институт болон супер хонжор болох байгаль орчныг бохирдуулдаггүй түлш эрчим хүчний шин бөгөөд хамгийн цэвэр их үсэр болох байгалийн хийгээр ажилдаг Kia K5, Kia K7 машиныг 9.9% хөнгөлттэй үнээр авах азтнуудаа шагналыг нь гардууллаа. Дашваанжил компаниар бол ерөнхийдөө байнга үйлчлүүлдэг өөрөө газ санаа тодлоо биш дүүтэй ган дундаа ингээд унж ингээд хоёулаа ингээд юм ажиллаа ингээд амжуулж явдаг. Тэгээд карт авснаас хойш ерөнхийдөө би 200 сая төгрөгийн юу газ авсан байгаа. Тэгээд тэр суглаанаас ерөнхийдөө ингээд хадтан болсондоо маш их баяртай байна. Дашваанжил компани хамт олонд маш их баярлалаа. 16 оноос хойш үйлчлүүлж байна. Хөтлөл салбарын сэлэн хөтлөл салбарын хашгүлэг компани тендерт явдаг дархан хөтлөөрийн чиглэлд тэгэхээр азтан болсондоо маш баяртай байна. Шинжилгээ компанидаа маш их баярлж байна. Эдгээр наадмын урамшуулгаар би 4 хүний майх очсон. Энэ жил болохоор 500 сая төгрөгийн шатхууны эрх очлоо. Сэтгэл маш их өндөр байна. Үнэн шударга ар төмөндөө хурц үйлчлдэг маш сайхан компани Дашваанжил компанидаа маш их баярлалаа. Та одоо энэ газар машины хэрэглээ юу гэж боддог вэ? Тэ хүмүүс бол бас зарим нь хэцүү, зарим нь бол байгаль дээлтэй антрал янз бүр юм. Оо би маш их дэмждэг байгаль дээлтэй энэ ч одоо хорт хий утаа ялгаруулахгүй маш их зөв хэрэглээл гэж боддог би газыг. Дашваанжил компани нь Монгол улсын түвшний салбарт хөгжлийн шин үеийг авчирж хийн түвшээр автомашиныг цэнэглэх ажлыг эхлүүлсэн. Энэ нь автомашины шатхуунаас ялгарх хортхийг багасгах бодит санаачлага болон ажилласан 20 жилийн үрийг үзэж байна. Хийн түвш нь шаталтын дулаан ялгаруулалт өндөртэй бүрэн шатдаг. Хүний эрүүлэмд болон байгаль орчин цөрэг нөлөөгүй эрчим хүчний шин бөгөөд хамгийн цэвэр их үсэр болдог зэрэг олон давуу талтай юм а. За манай Дашваанжил компани болохоор жил болгон нийт хэрэглэгчтэй урамшуулц зохиогоод газ автомашин суглаа тулдаагаар өгдөг байгаа. Тэгээд энэ 6 дахь удаагийн тохирол нь за яндоо 99.9 гэдэг нэршил нь болохоор яваад 2 дахь жилдээ явагдаж байгаа. Энэ 6 дахь тохирол нь л гэсэн үг юм. Тэгээд өнгөрсөн нэгд өдөр 4 сарын 27-нд хөтөлбөр маань тохирол маань үндэсний телевизээр явагдсан. Тэгээд нийт азтан болсон хэрэглэгчтэй баяр хүргэе. Kia 7 автомашиныг азтан, Kia 5 машины азтан нэг ширхэг, тэгээд 500 сая төгрөгийн хийн түвшний эрх 4 азтан, 100 сая төгрөгийн хийн түвшний эрх 4 азтан тодорхойлсон, нийт 10 азтан тодорхойлсон байна. Үндэсний хийн салбарын анхдагч Дашваанжил компани нь мэрэгжлийн ажиллагцдыг сургах, газрын тосны бүтээгдэхүүн худалдаалах, хийн хангамжийн зураг төсөл хийх, хийн хангамжийн технологийн угсралт хийх тусгай зөвшөөрлүүдийг авч Европ стандартыг хангасан хийн түлш, хийн тоног төхөөрөмжийг хэрэглэгч аж ахуй нэгжүүдтэй хүргэн өнөөдрийн хүртэл салбартаа тэргүүлэн ажилласаар ирсэн байна.